Hi guys, өнөөдөр хамтлагтай тавтамарил энэ удаагийн бичлэг маань хятад явсан part 2 байна. Амийн сүулт явж байгаа төгссөн байгаа. За тэгэхээр сургуультаа ирсэн. Тэгээд ирээд анхны өдрөөс эхэлсэн байгаа. Гэт хичээдэр арай ирсэн. Өнөөдөр байсаж арай амжиг болголтой. Гэтэ яг хоо ирсэн. Одоо энэ миний ор байна. Тэгээд түүнээс шалгуулмал алт өгчөөд одоо хоол идэх гээд явах гэж байна. Миний хоолны картаа та нар харах уу? Ийм. За энд ингээд угаалт төр өдөртэй. Энд нэг маань нэш байгаа. Борч үзүүлмэрэг байна. Анжаа. Тэгээд ингэ 8 ор. Доор иймтэй. Тэгээд энд ийм 2. Төмөртэй гэж. Тэгээд ингэ цонхтой. Ийм л байна. Энд гарь.我们现在都是。啊，时间，把你是用尽你凭什么力气来吹它？好，我看你扔出多少啊？那同学们想着看我的肺活量有多大？
Аа, дээр бүр яаж юм бэ? Энэ нэг юм чинь. Яа яа гэдэг тасис. Ингээд үний юм. Аа, яа ч том. Мэмэр уучлаа. Я хатрыг харцуул та. Наад зурсан. Аа шакара. Дангэж шилжих болохгүй. Багча. Энэ ямар ам? Тэ ч юм анаа. Бабы нэмэр хөөд. Ага хичээлдээ орох гэж байна. Тэрнээс өмнө авэжтэйгээ ярина. Тэтэрлээ. Амандаа яг бүр яг нэг иймэрхүү. Энэ зур хөнгөн. Тэтэй нэг ийм зурагттай. Үнэхээр томор. Асаач үү. Энэ манай бишэлтэй гэдэг зүгээр та нар үзүүлэх гээд. Бойноо мөр гэрлүү ороод юм бэ? За амьтаа чинь манай юу байд? Юу л дотор барвэ. Өнөөдөр нэг утасныхаа барааг сайхан хардлаа гэж. Бэж хаад гоё үйд авсан болохоор бүр гоё байна. Ингээд яг харагдана уу чинь. Ингээд манайхан ингээд хятад сурагчдрын сурагчтай хажууд уцуралдаж болдгоо ягаад гэвэл Хятад сурагчид өөрөө туцгүй болохоор хажууд нь уцуралдаж болдоггүй. Тэгээд зөвхөн монголчууд л нөгөө аавэждэг албад уцуралдаг. Маш зөв ашигладаг байхгүй юу? Тэгээд хятад сурагчдын хажууд тааж ашиглаж болдоггүй. Тэгээд өнөөдөр болон маргааш энд юу ч хятад сурагчид бараг байхгүй. Нөгөө нэг сургуулийн юм нэг хөдөлгөөний баяр, тасгалын баяр гэдэг нэг юм басан. Тэр нь ингээ 5 хоног амардаг сургуулаараа тэгээд бүгд гэр гэрлүү явцсан гоёхац тийш. Би гоё юм аа. Тэр утасныхаа бараг гоё харж байгаа гэж. Сайн зорлоо. За тэгээд бичлэгийн хүртэл үзэн та бүхэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.